Нэрийг оруулаарай. За, нэг асуулт байна. Тэр нь бол яг одоо ингээд засаг захиргаа нэгжийн тухай хууль, үндсэн хуулиар бид нар орон нутгийн эрх мэдлийг бол бас нэлээд нэмэгдүүлсэн. Тэгээд та бүхэн одоо энэ төсвийн тогтвортой байдлын зүйл улсын төсөв дээр бол одоо ингээд санал дүгнэлт энэ тэр бэлдэж өгөөд байх шиг байгаа. Тэгээ орон нутгийн төсөв дээр ер нь анхаарал хандуулдаг эсэх асуултыг асуучмаар байна. Яг энэ байдлаараа ингээд үргэлжлээд явахаар за үндсэндээ бол бид чинь нэг 22 ханилгатай болчих гол байх шиг байх юм. Одоо нөгөө тэгж хэлээд байгаа шалтгаан юу гэхээр хэрэгжүүлж байгаа төслүүд маань өөрснөө эргээгээд улсын төсөвт нэлээд дарамт авчрахаар хэмжээний одоо өндөр өртөг төсөвт өртөгтэй ийм төслүүд яваад байна л да. Тэгээ энэ дээр ер нь одоо санал дүгнэлт нь бэлдсэн байдаг эсэх, улсын төсөвтэй уялдуулах тал дээр ямар нэгэн байдлаар зөвлөмж өгсөн эсэх талаар асуучмаар байх юм. Тэгээд эргээд тодруулъя. Хэдэн номер? 4 номерын микрофоныг нээе. За, Ганхуяг гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр бид нар бол төсвийн хүрээний мэдэгдэлд дүгнэлт өгөх, мөн төсвийн төсөлд дүгнэлт өгөхдөө, ялангуяа ирэх жилийн төсвийн төсөлд тодотгол дүгнэлт өгөхдөө эрүүл мэндийн даатгалын сан, нийгмийн даатгалын сан, орон нутгийн төсөв дээр нь бас нэгдсэн төсөв гэдэг утгаар нь бас товч дүгнэлтүүдийг өгж байгаа. Тэгэхээр таны яг хэлж байгаа үндсэн хууль болоод засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулиар орон нутагт бол төсвийн эрх мэдлийг өгсөн. А гэхдээ зарим тохиолдолд одоо ялангуяа нийслэлийн зүгээс бол бас төсвийн тодотгол хийх яг нөхцөл бүрдсэн байхад эдгээрийг хийж байгаа юу үгүй юу гэдэг бас анхаарах асуудал болсон байгаа. А зүгээр хэрэгжүүлж буй төслүүдийн тухайд бол жилийн хөгжлийн төлөвлөгөөн дээр ялангуяа мега төслүүдэд бол бид нар тусгайлсан дүгнэлт өгж байгаа. За мөн нийслэлээс хэрэгжүүлж байгаа төслүүдийн тухайд ч гэсэн бас таны хэлж байгаа зүйлтэй санал нэг байна. Ялангуяа одоо энэ нийслэлийн мега төслүүдээ дэд бүтцийн шинжтэй төслүүдийг бол төсвөөс санхүүжүүлэхээс өөр аргагүй гэдгийг бид бодох ёстой. Гэхдээ яг төсвөөс төрийн зүгээс санхүүжүүлэх ёстой төслүүд мөн үгүй юу гэдэг дээр анхаарах шаардлага бий гэдэг талаас бид бас холбогдох дүгнэлтүүд дээр их дэлгэрэнгүй биш гэхэд товч дүгнэлтүүдийг бол өгж ажиллаж байгаа гэж ойлгож болох байх. А зүгээр яг орон нутгийн төсөв рүү тусгайлсан дүгнэлтүүдийг детальчилсан анализ шинжилгээ бол хараахан бүрэн хийгдээгүй гэдгийг хэлэх байна. Гай гишүүн тодруулъя. Тэгээ байнгын хорооны дарга эрхэм гишүүдэд би нэг юу хэлэх гэсэн юм а, санал хэлэх гэсэн. Одоо ингээд орон нутгийн төсвүүдтэй холбоотой бид нар нөгөө улсын төсвийг ярих гэж байгаа бол орон нутгийн төсвүүд бас хамт тоонууд үзэж харддаг байхгүй болвол энэ чинь жилээс жилд алдагдал нэмэгдэх бас үндсэн шалтгаануудын нэг нь бас энэ орон нутгийн төсвүүд байх болох боломжтой юм шиг харагдаад байна. Одоо энэ гадаад зээлээр санхүүждэг, дотоод зээлээр санхүүждэг. Тэгээ ер нь эргээгээд нөгөө зарим төслүүд нь бол төсөвт өртөгтөө багтахаа болиод, тэгээ тэр нь эргээгээд татвар төлөгчд бол улсын төсөвт бол нэлээд хэмжээний дарамт авчрахаар одоо хэмжээнд ирчихлээ шүү дээ. Хуучин бол одоо нийслэл ч үдийн бусад аймагуд ч гэдэм хэрэгжүүлэлт төсвүүд нь бол төслүүд нь жижигхэн байсан. Одоо бол ингээд харьцангуй том болоод байна. Тэгээ энэ дээр бол одоо нэгэнт төсвийн хүрээний мэдэгдэл эдний асуул ярих гэж байгаа бол энэтэй бас уялдуулаад хамт цаашдаа эрхэх талаар бас энэ санал дүгнэлт бэлтгэх нэг ажлын хэсэг бас гаргамаар юм шиг байна. Нэгдүгээр асуудал. Хоёрдугаар асуудал. За, нэмээ тодруул. За, хоёрдугаар тэр ерөнхийлөгчийн санаачилсан ёс зүйн одоо тэр хууль дээр бол зарим энэ нийслэлийн иргэдийн хурлын төлөөлөгч нартай холбоотой асуудлыг бас оруулахгүй бол одоо өчигдөр бол нэлээд сэтгэл эмзэглүүлэхээр юм ярьж илээ шүү дээ. Би мэдээгүй байхад тендер авцсан байна. Тийм ээ? Юу гэсэн үг энэ чинь төсвөө өөрөө батлаад мэдээгүй байж байгаа тендер аваад ингээд явж болд юм уу? Тэгээ хуулиар бол хориглоогүй юм байна гэсэн юм яриад сууж явах, зогсож явах юм. Тэгээ энэ асуудал дээр бол нэлээд онцгой анхаарал хандуулахгүй бол энэ болохооргүй л болцсон шиг надад харагдаад байгаа. Тэгээ энэ дээр бас байнгын хорооны гишүүд бас анхаармаар юм шиг санагдаад байгаа. Баярлалаа. За, би нэг асуулт байгаа..